орж ирж байна. Дэмжиж байгаа. А зүгээр асуух хэдэн зүйл байна. Нэгдүгээрт энэ одоо эхнэр эсвэл нөхөр нь асуурахад одоо үлдсэн хүнд нь бол 20% тэтгэврийг одоо нэмж өгнө гэж байна. Одоо тэр тэтгэвэр алдагч төгөх юм байна. За энэ дээр 590 сая төгрөг улсын төсөвт орно гэж заалаа. Хоёрдугаарт нэг чухал хууль байгаа. Энэ маш чухал хууль. 27-1-д ер нь бол инфляци хөргөдөл байвал жилийн тэр инфляцийн дундад төвшөнтэй уялдуул тэтгэвэр дээр нэмэгдэл олгоно гэсэн байна. Энэгээр өнгөрсөн жил одоо ирэх жил 637 тэрбум төгрөг нэмэгдэнэ гэж орж ирж байна. Маш зөв. Дараагийнх нь болохоор за 7 сарын тэр дундаж болно тэр 80.4 тэрбум болон 264 тэрбум гээд ороод ирж байгаа. Энэ нийлээд ирэх жилийг тооцвол би тэр 670 37-ыг оруулаагүйгээр тооцож байгаа шүү. Тэрийг бол сан болон төсвөөс гэж байгаа. Энэ хууль орж ирэхэд нэг одоо засах хэрэгтэй та нар юм бол нийгмийн даатгалын нэмэгдэл, улсын төсвийн дэмжлэг нэлээ олон зүйлүүд хольцсон байна. Ялгаж орж ирээрээ дараагийн хэлж чинь хоёрдугаар дараагийн хэлцүүгээр. Тэгэхээр улсын төсвөөс энэ 2024 он 1.1 их 80 төгрөг тусгаар зааж байна. Одоо миний тооцоогоор нэмээд үзэхэд энэ 1.1 их 80 улсын төсөвт баталгаатай орох яг баталгаа байгаа юу? Хууль батлагдлаа л бол улсын төсөв дээр шууд ийм одоо ийм ачаалл ирнэ гэдгийг тооцоолсон уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт за төслийн 7-1-1-д өндөр насны тэтгэврийн тийм урамшуулал орж ирсэн байна л да. Юу? Томьёолол орж ирсэн байна. Тэтгэвэр тэнцүү цалинг 45% нэмэх нь шимтгэлийг 0,125% нэмэгдүүлээд орж ирсэн томьёолол орж ирсэн байна. За сурын сарын дундад цалин нэг сая 200 мянган төгрөг гэж бодвол сард нэг 550 мянган төгрөгийн тэтгэвэр авахар тооцоо гарч ирж байна. Тэгэхээр Улаанбаатар хотод хөдөлмөр амжиргааны доод төвшин 277 мянга байгаа. Амжиргааны доод төвшингээс нэг хоёр дахин ихтэл орж ирж байна. Энэ баг биш үү? Энийг нэмэгдүүлэх боломж байгаа юу? Нийт тэтгэвэр авагчдын 37.6% нь нэг нийт цалингийн одоо бүтцийн 37.6% нь 420 мянгаас 1 сая төгрөгийн дотор гэж байгаа шүү дээ. Нийт хүмүүсийн 2 сая төгрөг хүртэлх цалин буюу дундад цалин бол сая 573 мянга байгаа. Монголын дундад цалин сая 500 мянга байгаа. Тэгэхээр бидний энэ тооцоогоор одоо би өөрийнхөө л хэмжээнд актуар тооцоо хийж штэ. 500-аас 600 мянган төгрөгийн дунд л одоо бид хэлбэлцгээр тэтгэврийн тооцоо гарч ийн гэж би ойлгож болох уу? Би тооцоогоор бүр дэлгэрэнгүй та нарт танилцуулбал нэлээ цаг авах бах. Ер нь Монголд бол 2-3 сая төгрөгийн цалин авдаг хүн бол 14%. 11.5%. 3 саяас дээш цалин авдаг хүн бол 8.8%. Тэгээ энэ утгаараа тооцоход би сая 200 мянган төгрөгийн цалин авлаа гэхэд ийм тооцоо гараад байна. 3 дугаар асуулт. Чухам яагаад 20% гэж тооцсон юм бэ та нар? Тэтгэвэр алдагч тэтгэврийг одоо нас эхнэр юм уу нөхөр нас барахад үлдсэн хүнд нь 20% нь одоо нэмэгдэнэ гэж байна. 30, 40, 50% байх боломж байгаагүй. Яа энэ актуар тооцоол байх л да. Яаж хийсэн бэ? За нэг молон байх хооронд гануж юм. Прочер гануж юм гэж хариулъя. За сайн хөгийн Амбатар гишүүнд баярлаа. Төрөнөөс хойш ер нь олон гишүүд асууж байна. Энэ тооцооллоо сангийн яамтайгаа үйлсэн юм уу? Тооцоод өсөвгүй, тооцоонд судалгаагүй, зангийн юм хууль яваад байгаа юм биш үү? Сайхан залтуудтай гэж би бас төрөн хэлсэн. Ер нь энэ нийгмийн даатгалын багц хууль бараг 30 жилийн явцад өөрчлөгдөж, шинжлэгдэж чадаагүй. Гэтэл нөгөө талдаа ард түмний дунд асар их эрэлттэй байгаа энэ хууль яагаад их хурлын босхийг давж орч чаддаг вэ гэдэг гол шалтгаан бол ерөөсөө энэ төсвийн тооцооллын асуудал байсан. Монгол Улсын Засгийн Газар бас эдийн засгийн энэ өсөн нэмэгдэж байгаа энэ одоо байдалтайгаа уялдуулад хамгийн түрүүнд энэ төсөвтөө ууж авсан реформ шинжилтийн шинжтэй мөн одоо улс төрийн бодлогын том алхам хийсэн нь энэ одоо нийгмийн даатгалынхаа реформыг төсвийнхаа одоо эдийн засгийнхаа өсөлттэй уялдуулж хийсэн энэ том алхам байсан.
Тэгэхээр нийгмийн даатгалын багцуул маань өөрөө дүнгийн цайхан улсын хурлаар хилцэгдсэн төсвийн тодтгол мөн Монгол улсын төсвийн хүрээтэй нягт уялдуулж ингэж одоо гаргасан тооцооллууд бид нар хэрэгжих боломжийн бүгдийн сангийн яам Монгол улсын төсөвтэйгээ бид нар уялдуулж ингэж одоо хөл хилцүүлэх явцад бид нар ажилласан байгаа. За тэр нарийн тооцооллын асуудлуудыг Батжаргал дарга хөдлөмөр нийгмийн хамгааллын яам хариулна. Агшиг баяр дарга хариулах хөдлөмөр нийгмийн хамгааллын яам 683 Агшиг баяр төрийн нарийн даргын үүргийг гүйцэтгэж. Дарж хэрэггүй цаансаас. Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За, хоёр гэр бүлийн нэг хүн бурхан болвол 20% нь ягаад өвлүүл 20% нь ягаад нэмэгдүүлж олгож байгаа вэ? Нэмэгдүүл ягаад дахиад 30-40% байж болтгүй юм бэ гэдэг асуултанд бол хариулъя. За, ер нь бол нийгмийн даатгалын сан өөрөө шимтгэлд төлсөн орлогоороо буцаа тэтгэвэр авахын зардлыг олгож байгаа. За, нөгөө талаар тэтгэвэр даатгуулагч маань өөрөө тэтгэврийн даатгалын сангийн шимтгэлийг 17% төлж байгаа. Ажил олгогч нь 8.5 А даатгуулагч өөрөө 8.5 нийлээ 17% төлж байгаа. За буцаад тэтгүрээ тооцоолохдоо тухайн цалингийнхаа хамгийн багадаа 45% буюу 3-аас дээш дахин нэмэгдүүлж тэтгүрээ тогтоолгоо явуулж байгаа. Ийм учраас бид нар бол нийгмийн даатгалын сан ялангуяа тэтгэврийн даатгалын сан алдагдлгүй байх зорилгыг одоо тавьж байгаа учраас бол 20-30% гэж бол шууд нэмэх бол боломж байхгүй. За ийм учраас бид нар бол тооцоо хийгээд сангийн хувьд бол нэг 20% тооцох юм бол бас ачааллыг даагаад явах нөхцөл боломж байна гэсэн тооцоо хийсэн байгаа. За 20% нэмэгдүүлэх тэтгэвэр авахчийн тоо бол жилдээ бол нэг 7275,000 хүн гарна. 75 хүн одоо ийм нэмэгдэл тэтгэвэр авах боломжтой юм байна. За дундаж тэтгэвэр өнөөдөр 555,000 байгаа. За ингэхээр бол дунджаар бол нэг 587,000 төгрөний дундаж тэтгэврээс бол 20% нэмэгдүүлээ явахад бол нэг сангийн алдагдал бол нэг сангийн нэмэлт зардал бол нэг 7.7 тэрбум төгрөг бол зарцуулах юм байна гэдэг ийм тооцоо хийсэн байгаа. За 95 оноос өмнө тэтгэвэр тогтоолсон хүмүүс бас энэ одоо улсын төсвөөс бол зардлын хариуцсан явдаг. Энэ хүмүүсийн тухайд бол одоо 584 хүн бол бас тэтгэврээ нэмэгдүүлэх байх. Энд бол нэг 700 сая төгрөг бол улсын төсвөөр нэмж одоо зарцуулах хар байна гэсэн ийм тооцоо судалгаа хийсэн байгаа. За хоёр дахь асуулт нь бол бас 45% сарын жилийн 45% за 0.125%-аар тооцоол гэж оруулж ирсэн байна. Энийг нэмэгдүүлэх боломж байна уу гэдэг асуулт байсан. Би бас түрүү хэллээ. 17% шимтгэл төлчөөд хамгийн багадаа 45% тэтгүрээ тооцоолж авж байгаа учраас энийг бол бид нэр одоо нэмэгдүүлэх боломж байхгүй гэж харж байгаа. За ер нь бол нийт одоо тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүсийн дундаж төлсөн шимтгэлийн хувьд бол нэг 25 жил байдаг Монгол одоо энэ тэтгэвэр авж байгаа хүмүүсийн. Ингээд бодохоор ер нь бол дунджаар одоо тэтгэвэр авахч маань тухайн авч байсан цалингийнхаа 52.5% бол тэтгэврээ одоо бодуулж авч яана гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо өнөөдрийн төлж байгаа шимтгэлээ 4 дахин нэмэгдүүлж тэтгэвэр болгож авч байгаа. За, сайн хүүгийн Ганбатар гишүүн тодволжсуй. За, би нэг 47 асуулттай бичгээр явуулсан байгаа. Хариугаа аваагүй байгаа. Орсон ороогүй нь би одоо ойрын үед авах. За 8 дугаар зүйл дээр тэр цалин тооцох томьёол дээр нэг үг байна. 20 дугаар зүйлийн 27-гийн 8-д жилийн эцсийн үлдэгдэл болон мөнгө зүйлсэн орлогын нийлбэр дүн гэд бичсэн байна. Жилийн эцсийн үлдэгдэл гэдэг нь мөнгө зөөгөө гэсэн үг үү? Их тодорхой хурдан асуу гавчээ. 2 дугаар асуулт хөдөлмөрийн чадвар алдсны тэтгэврийн хэмжээг 13 дугаар зүйл дээр 70% одоо хөдөлмөрийн чадвар алдах юм бол 100% тооцож одоо олгож байгаа. 100% олгож байгаа. А 69% алдсан бол хөдөлмөрийн чадвар алдалтын хувь хэмжээгээр гисэн байна. Өөрөөр хэлбэл яагаад энэ хооронд 31% зөрүү болж байгаа вэ? Энэ шударга биш үү? 1% л хөдөлмөрийн чадвар алдалт буурахад 31% зөрүү гарч байна. Энэ дээр над тодорхой хариулт өгөөч. А дараагийн асуулт бол тэтгэвэр авахчийн Ой нэг ганц цэг. Тэнд өвш ганц цэг. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За хуулийн төсөлт энэ инфляцаар өсөх одоо хугацааг бол дараа жилийн 1-р сарын 1-ээс гээд өөрчлөлт оруулсан байгаа. Тийм учраас жил бүр одоо 1-р сараас эхлээд тэтгэвэр авахчдын тэтгэвэр бол инфляцийн түвшинтэй уялдаад нэмэгдээд явна. За хоёр дахь асуултын хувьд тэр хөдөлмөрийн чадвар алдалтаа тэтгэвэр боддог асуудлыг бол тавьж гээ.
За ер нь бол даатгуулагчийн хөдөлмөрийн чадвар алдалтыг бүрэн болон хагас гэж ингэж тодорхойлж байгаа. За 50-69% болохоор хагас гэж үзээд 70-аас дээш бол 70-аад хүнээс дээшгэр бүрэн гэж ингэж үзэж байгаа. За бүрэн одоо алдсан хүний хувьд бол одоо өндөр насны тэтгэр боддог тэр хувьжээгээр 100% бодоод олгодог. За хагасыг бол яг 1% асуудал бол гарч ирнэ гэж та хөндөж байна. А гэхдээ энэ маань өөрөө одоо яг эмнэлэг эрүүл мэндийн магадлалын зөвлөл энэ одоо дүрм журмынхаа дагуу хагас алдсан гэж үзэж байгаа учраас одоо өндөр насны тэтгэврийн хэмжээгээс одоо хөдөлмөрийн чадвар алдсан хуваарь нь бодоод энэ одоо тэтгэврийн бодолт бол хിവэрээ одоогийн хувьд тогтомж төсөлдөр бол одоо сурж байгаа. За гурав дахь асуултын хувьд За 81 гүцгээд орилж. Ганц цэцэн төв шин ганц цэцэг. Нэгэн даатгал ерхий газрын даргын үргийн төр орлон гүцгэж. За Ганбатар гишүүний 3 дахь асуулт энэ 81 дээр байгаа хуулийн төслийн одоо томьёог бол асууж байна. За тэр жилийн эцсийн үлдэгдэл гэдэг маань үндсэндээ одоогийн нэрийн дансны аргаар бид нар тухайн жилийн орлогоо бүртгээд өмнөх жилийн одоо эхний үлдэгдлээ тооцоод жилийн эцэст хүүгээ тооцоод гарч байгаа хийсвэр үлдэгдэл юм а. Энэ бол бичлэлээр хийж байгаа үлдэгдэл. Энэ өөрөө тэтгэр бодох арга гэдэг одоо утгаараа энэ томьёо бол үндсэндээ ийм байдлаар явж байгаа. За мөнгөжүүлсэн 2% бол мэдээж одоо хийсвэр үлдэгдлээсээ хасна гэсэн байдлаар а одоо энэ томьёолыг бол шинжилгээд оруулсан байгаа. За боломтой хөрл өдрийн боломтой сайд хариулъя. За Ганбатар гишүүн манай бас нийгмийн даатгалын багц суулийн ажлын хэсгийн гишүүн маш чухал асуудлуудыг хөндөж байна. Хөдөлмөрийн чадамж алдсан гэдэг энэ тодорхойлтыг ер нь бол яг эрүүл мэндийн яамнаас гаргадаг. Гэхдээ энэнийг бид нар бас дахид сайн харах хэрэгтэй юм билээ. Бид нар намраас халамжийн одоо бас хууль гээд дараах холбогд хуулиуд дээр энэ асуудлыг ер нь авч харья. Гэт засгийн газрын хэрэглэхийн даргын ахалтай хөгшин бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах үндэсний зөвлөлтөөр хөгшин бэрхшээлтэй иргэдээс бас энэ асуудлыг ер нь дахиж харах хэрэгтэй байна гэдэг саналыг бас хургуулад байгаа. Хөгшин бэрхшээлтэй иргэдийн хувьд бид нэр халамжийн тэтгэмж, байнгын асаргааны тэтгэмжийг нэмэгдүүлэхээс гадна илүү хөдөлмөр эрхлэх боломж болцоог нь бас давхар нэмэгдүүлэх ёстой. Улсын төсөөс улсаас үүн дээр бас давхар дэмжлэг үзүүлэх ёстой гэдэг энэ асуудлыг бас ярьж байгаа. За 20% хувьд бид нар жишээлбэл сая бол нэгэн консерватив байдлаар энэ 20%-ийг 2%-ийг мөнгөжүүлэх 20%-ийг одоо үлдсэн За сайн хөвгөн Ганбатар гүшин тодруулчихсан. Миний хамгийн гол актуар тооцоо хэрэгтэй л дээ. Би энэ бол ер нь сайн хууль шүү. Энэ бол сайн хууль. Маш олон жил зүдэрч гарч ирж байгаа. Тэгээд энэ олон заалтууд хэрэгжээсэй гэдэг үднээс л би энэ болгоныг асууж байгаа шүү. Тэгэхээр 20% гэдэг дээр 30 яагаад байгаагүй 15 яагаад байгаагүй гэдэг тооцоолол бидэнд айгүй чухал гэсэн санааг би нэгдүгээр илэрхийлье. А хоёрдугаарт бол тэр сая болгоомтой сайд хэлж гэн яг 70% хөдөлмөр алдалт байхад чинь 100% тэтгэмж өгөөд 69 гээл доошоо ороод ирэхлээр л шууд 31%-аар 32%-аар ингээ буураад явчихлаэр энэ хоорондын тооцооллын тийм зөвлөрүүлэлт байгаа юу гэдгийг л би асуугаад байгаа юм шүү. Тэгэхээр энэ хуулийн цаад санаа нь бол актуар тооцоогоо одоо мэрэгжлийн хөндлөнгийн бие даасан шинжээчийн дүгнэлтийг тойрж улс төрчид ярих хэрэгтэй болохоос биш яг дураараа бид өөрсдөө За нийгэм бодлогын байнгаар дарах ажлын хэсгийн ахлагч Бүр өчрөө ануулж харуулна. За, сайн хөгийн Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Манай ажлын хэсгийнхэн бас энэ тооцоолол дээр тодорхой хариулт өгмөр байна. Жишээлбэл төрүүнээс хойш асуугаад байгаа сайн хөгийн Ганбатар гишүүний хэлж байгаа актуар тооцооллын асуудал Дэлхийн банкнаас банкар бид нар 2 удаа энэ хуультай холбоотой актуар тооцооллыг хийлгэсэн байгаа. Ганбатар гишүүн маань ч өөрөө мэдчихэе. Энэ баг санхүү төсөвтэй холбоотой зүйл заалт бүр өөрөө актуар тооцоолол дээр л явагдчихаа. Бид нар бол нэг ард түмний хүлээлтэнд нийцүүлээд сайхан сонсогддог хэрэгжих боломжгүй хуулийн төлөө бол энэ олон сар жил 2006 оноос ахуулаад бол ажиллаагүй. Энэ бол дандаа актуар тооцоолол дээр таны хэлдгээр явж байгаа. За манай ажлын хэсгийнхэн дараа дараагийн гишүүдийн энэ асууж байгаа актуар тооцоолол дээр яг тодорхой хариулт явахыг хүсэж байна. Энэ ийм
нэг юм эргэлзээтэй байдлаар ч юм уу хариулаад байгаа байдлаас энэ олон сар ажилласан энэ сайн хуулинд бол эргэлзээ төрүүлэх хандлагуудыг бас төрүүнээс хойш гаргаад байна гэдгийг би бас тодруулж хэлхийг хүсэж байна. Тэгээ таны асуултанд хариулахад Дэлхийн банк 2 удаа загуцэг авч бүр учраа нууж гэж. За яг таны асуугаад байгаа асуудалтай холбоотойгоор Дэлхийн банк 2 удаа актор тооцоол бүрэн хэмжээгээр хийсэн байгаа гэдэг хэлж хариулъя. За. За, Дамдын сүрэнгийн өнөр уулар гэж шүү. Асуулт сууна.